Ивэнтлэгч жимсэн ямттай цай бисти. Мусит росакш. Луфи. Өнгөгөөсөө ичих цацраа. Луфи надад нанив чингэл бац. Хөрөн бодлоо сасын ширхээ ноотино сэтгэл гэрэлтнэ сасын ширхээ ваа гоё шүү гоё битэрэг шүү чиний сэтгэл ваа сархад ууш сэт мих тингэ миний гоё битэрэг нин сэл үг хин бодма сэн ч тагаан цугаас ямга хорн ботрах сас шигтэ ном сингон сэт кит киритэ сас ширхэ кини сэтгэ сэт миг тингэ миний ичэ Ich dich du da Ich dich im Gott ich dich Hat im Zahn Kusset dich Horfer dich aus dem Jarvia auf Шоу UBS TV-зээр нэм гарагт 19 цаг 30 минутаас